Орон төр хэрэгмцэгчтэй ам нээвэл зочны ярьслах эхэлж байна. Энэ тад бид Монгол улсын ерөнхий сайдын бүсчилсэн хөвгөл хариуцсан зөвлөх отгон баярыг уриад байна. Студид ирсэн танд баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр таныг Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хүрэл сүхийн төрсөн дүү гэдгээр бас олон нийт төдийл мэдэхгүй байхаа. Тэгэхээр таныг одоо ингээд улс төрт ороод хэрвээ одоо улсын хурлын сонгогчлох гэхэд нэг нь Монгол улсын ерөнхийлөгч, нөгөөх нь одоо улсын хурлын гишүүн гэдэг ер нь бас нэг юм аш сонирхлын холбоо үүсчих вэ гэсэн ийм болгоомжлол бас байна. Зөв нэгдүгээр зөв миний хувь бодол. Цагаан дээр хараар бол одоо юу гэдэг нь Монгол улсын ерөнхийлөгчийн дүү улсын хурлд нэр дэвших. Нэр дэвшиж болохгүй гэсэн зүйл нэгдүгээрт байхгүй. За хоёрдугаарт би ч одоо бол зөвхөн Монгол Ардын намд улсын хурлд дэвших сонирхлоо илэрхийлээд байгаа юм. Хүсэлтээ өгсөн. За гуравт одоо юу гэдэг нь улсын хурлын гишүүнээр сонгогдохгүйг ард түмэн л одоо шийднэ гэж л бодож байгаа шүү дээ. Ингээд та ер нь ахтайгаа зөвлөлдсөн үү? Ер нь би улс төрт орё, нэр твшээд үзье, сонгуульд өрсөлдөд үзье гэсэн энэ бодлоос ахтайгаа эхлээд зөвлөлдсөн биз дээ. Яг уу энэ ахт түмэр юм чинь бас зөвлөлдөх юм гарлгүй яг уу. Тэгээд энэ чиглэлээр бол бас зөвлөлдсөн. Та бүд маань мэдж байгаа. Миний ах ч одоо бас шулуун шударга яриатай. Юу нэг бас юу гэдэг бид хоёрыг харьцуу жишээ нь харьцуулъя гэж бодоход бол бас арай өөр өнцөг гарах байх. За. Тий. Тэгээ би яг хоёр нь энэ чиглэлээр ахтайгаа бол зөвсөн зөвлсөн. За нөхөр минь гэсэн тий. Нөхөр минь маш сайн бодсон биз. За улс төр гэдэг бас тийм амархан зүйл биш шүү. За нэг орвол одоо ухрах газаргүй тууштай явах хэрэгтэй гэдэг л надаа зөвлөгөө өгсөн. Тэгэхээр та чинь уурд Эрдэнэ миний санаж байгаагийнх барилга хот байгуулалтын яамд газрын дарга байсан санагдаад байх юм. Тэгээд тентгэн ажиллаа өгцсөн тэр чи юунаас боллоо? Уу яг хаан хол би Монгол Улсын сургуулийг төгссөн. За улс төр судлаач, нийгэм судлалын багш мэрэгчлэр төгссөн. Тэгээд сургууль төгссөн цагаас хойш анх бол үйлдвэр худалдааны яамд анх ажилд мэрэгчлэлтнэр ороод тэгээд шат дамжлагаар одоо мэри зарчмаар явжгаад үйлдвэр худалдааны яам хөдөө аж ахуй яам. За хөдөө аж ахуй яамд ажиллаж хагаад Австрали улс руу одоо бизнесийн магистрт сурч ирээд барилга хот байгуулалтын яамд төрийн захиргаа удирдлагын газрын даргаар ажиллаж эхэлсэн. Тэгээд 17-8 онд одоо ах маань Монгол Улсын ерөнхий сайд болж. Тэг үндсэндээ үүдээ ахトゥ 21 засгийн газар улсын хурл ерөнхийлөгч одоо гурван тустай одоо том институт шүү дээ. Тэгэд одоо нэг байгууллагад үндсэндээ ч одоо нэг байгууллага шүүд. Тий, нэг институтод ахトゥ 2 одоо. Тэр чинь бас нэг талаараа бас их тийм төвхтэй юм лээ. Тэгээд яж хад одоо төрийн захиргаа удирдлагын газрын дарга хийжсэн бүх бичиг цаас засагтай харьцах тий. Ерөнхий сайдтай шууд харьцах. Бүхий л юмнууд одоо тэр чиг одоо нэг чигт байдаг учраас ер нь хамт ажиллах нь бас нэг талаараа бас их цохимжгүй санагдаад. Яг уу гэдэг цагаан дээр хараар одоо хамт ажиллаж болохгүй гэсэн үйл төрн төр бид байгааг үлд. Тэгээ бас нэг энэ дотроос бас нэг юм зулгаагаад байна шүү дээ. Аа. Тэр зүйл талаасаач байт юм уу одоо юу талаасаа байт. Тэгээд ер нь хувийн ха шийдвэрийг гаргаад та өөрөө татгалцсан юм байх. Тэгээд өөрөө татгалзаад тэгээд хувьшилд гарч ажилласан. Тэрнээс ерөнхийдөө таныг одоо аш сонирхлын холбоо үүсгэх гэдэг байна. Чи ажилла өгчхө гэж хэлээ хүмүүс тийм үү? Уу яг хөө ер нь бол ярилцсан. За. Яг үү бас тоглоом шоглоомор тэр үед бол юу гэдэг нь. За эсвэл нэг бол чи яамда сайхан ажиллаа гэгээд явах юм уу? Нэг бол би бас энэ Ерөнхий сайдынхаа ажлыг хийгээд явах уу гэж тухай үед бас тийм яриа бас болж исэн. Болоогүйш болж исэн. Тэгээ бид хоёр бас ярьж байгаа би. За тэгээ би ер нь тэр албанаас чөлөөлөгдөж бас хувийн хөвшөлд ажиллая. Тэгэт юу гэдэг. Нас байна. Залуу байна. Өшөө бас хийж бүтээж ажиллах юм боломж олцоо гарах байх гэж бодоод л тэр үед хувьшилт гарч ирсэн. Тэгэхэд одоо та ерөнхий сайдын бүсчилсэн хөвгөл хариуцсан зөвлөх гэж байна шүү дээ, тий? Тэгэхэр бүсчилсэн хөвгөлийн хүрээнд ялангуяа цаашдаа Монгол улсыг ингээд томоохон бүсүүдэд хуваагаад энэ чиглэлээрээ бас сонгуулийн одоо тойргууд их гэсэн ингээд томоохон бүсүүдэд хуваацсан байна шүү дээ. Тэгэхэр ер нь цаашдаа энэ бүсчилсэн хөвгөлийн хүрээнд ер нь одоо ямар асуудал төр гол одоо анхаарал чиглүүлж байна? Юу нь бол юу гэдэг бүрчсэн хөвжл гэдэг бол цоо шин зүйл биш. Энэ бол бүр одоо ингээд үх түүхийн удлаад үцгэд бол бүр анх 1937 оноос эхэлж эдийн засгийн бүрчлэл хийжсэн юм лээ. Тий. Тэгээ ер нь хэд хэдэн бүсүүдэд хувааж хийгдэжсэн. Тэгээд та бас мэдж байгаа анх 2001 он. Тэр үед ч одоо Монгол Улсын ерөнхий сайд
намрын инк хоёр байсан. Бүрчсөн үйлчлийн бодлого гэж том бодлогын баримт бичгийг улсын хурлаар бол баталж байсан. Тэгэд юу гэдэг зарим хүмүүсийн ярьж байгаагаар бол юу гэдэг энэ бол түүхэн үргээг гүйцэтгсэн бодлогын баримт бичиг гэж үздэг. Би бол энтэй одоо судлаач хүний хувьд бол бас санал нэг байдаг. Ягаад гэвэл хид хидэн одоо юу гэдэг бодлогын том салбарын асуудлууд энэ бүрчсөн үйлчлийн бодлогын хүрээнд бол бас эхлэлэн тавигдчихсэн. Тэрний нэг жишээ нь бол одоо мянганы зам хөтөлбөр. Тэр үед юу гэдэг мянганы зам хөтөлбөрийг одоо баталж байхад олон хүн одоо юу гэдэг энэ бол одоо бүтэхгүй ээ. Мянгуужингийн үлгэр гэж хүртэл одоо яригдчихсэн шүү дээ. Тэгсэн. Тэгэхэд өнөөдөр одоо Монгол улсын 21 аймаг 107 сум суурин газрыг авцамаар холбосон том авцамын том сүлжээ бий болсон байна шүү дээ. Нийтдээ нэг 7536.6 км авцамдаа бүр өнөөдөр битгэн зорчиж байна. Тийм. Энэ нэг дэх одоо томоохон хийгдсэн ажил. Ааха. Хоёр дахь томоохон хийгдсэн ажил бол эрчим хүчний асуудал. Ааха. Тэр үед одоо юу гэдэг нь Монгол улс 330 сум суурин газар 21 аймагаас бол одоо бараг 70-80% нь одоо нэгдсэн эрчим хүчинд холбогдоогүй дизель станцаар эдгээр ажилладаг байсан шүү дээ. Тийм. Тэгээ одоо тод санаж байна. 2007-08 оны үед байна уу та багцаа. Тийм шүү. Говьтай аймаг гэхэд одоо дизель станцаар аймгийн төв шүү дээ. Дизель станцаар ажиллаж байсан. Төвийн эрчим хүчинд холбогдоогүй баг олон зуун сум байсан. Тийм, олон зуун сум байсан. Тэгэхэд өнөөдөр 21 аймаг 330 сум суурин газар одоо төвийн эрчим хүчинд холбогдсон байх жишээ нь. За, ингээд 1 2. За, 3 дахь асуудал гэвэл энэ харилцаа холбооны асуудал. За, дээрэс нь өнөөдөр нэмэгдээд энэ харилцаа холбоо мэдээлэл технологийн асуудал орж ирж байгаа. Гар утснаасаа өнөөдөр дэлхийтэй холбогдох юм боломж болцоо 100% бий болсон. Бүрд Азиа одоо сүлжээгүй газраас сая өнгөрсөн сард Starlink Монгол улс талбайсаар орж ирлээ шүү дээ. Интернеттэй бол одоо Монгол орны өндсөн болон мөрөөс холбогдох боломж болцоотой. Ер нь мэдээлэл харилцаа технологийн асуудал, дээрэс нь зам харгу, эрчим хүчтэй энэ гурван зүйл бол энэ бүрчсөн хөгжлийн бодлого юм бол үндсэн одоо гурван толгуур. Энэ гурван салбар юу гэдэг хөгжлийн тодорхой шатанд хүрсний ар дээр бол энэ бүрчсөн хөгжлийн асуудал ярих, энэ бүрчсөн хөгжлөөр чааш явах юм боломж болцоо бол бүрддэм л. Яг нь өнгөрсөн 30 жилд бол ямар ч ихсэн одоо бүсчилсэн хөгжлийн суурь нь тавигдсан. Өөрөөр хэлбэл үндсэн дэд бүтцүүд нь бий болцсон гэж ойлгож болох уу? Танихаар бол яг сая таяллаа шүү дээ. Автсан, эрчим хүч, харилцаа холбооны хүрээнд бол ямар ч ихсэн үндсэн суурь нь тавигдсан гэж. А цаашдаа энэ бүсчилсэн хөгжил төр ялангуяа энэ төрийн үйлчлэгийг одоо тий одоо хурдан шуурхай чанартай болох тал дээр бас илүү анхаарах шаардлага байна гэж иргэдийн зүгээс хэлээд байгаа юм байна. За, энэ бол бас маш зөв зүйтэй асуудал. Нэг үеиг бодоход бол юу гэдэг төрийн үйлчлэгээ илүү тийм одоо шилэн толон одоо юу гэдэг одоо ийм Монголиа гэж жишээ. За, тэндээс бол өнөөдөр одоо бүх төрлийн лавлага мэдээ мэдээллийг авах боломжтой болсон байна. Тий. За, одоо сая энэ өнгөрсөн 1 сард бүрчсөн хөгжлийн чиглэлээр эдийн засгийн форум болсон. За, үндсэндээ бол цаашдаа Монгол улсын хөгжил бол одоо 6 бүс нутаг хуваагдаж цаашаа хөгжих. Энэ хөгжлийн гаран дээр яриад байгаа. Урд нь үгдийн хүмүүс олон жил үгдийн бүрчсөн хөгжлийн бодлогын талаар энэ бүрчсөн хөгжлөөр маш их зүйл ярьж хэлж явж исэн боловч бодлого явж исэн боловч төдийлөн бас хэрэгжиж чадаагүй. Энийн нэг одоо гол шалтгаан нь юу вэ? Улс төрийнх нь шийдэл гараг байсан юм ли? Өнгөрсөн жил бид хүн Монголын Монгол төр одоо үндсэндээ бүрчсөн хөгжлийн бодлогоор явах энэ улс төрийнхөө шийдлийг бол шийдвэрийг гаргасан. Үндсэн хуулиндаа өөрчлөлт оруулж бүрчсэн байдлаар улсын хурлын сонгуулийг явуулахар болсон. Тийм. Үндсэндээ бол одоо 13 тойрогт за одоо жишээ нь зүүн бүс нутгийг аваад үзье. Хинтигээс 3, Сүхбаатар, Дорнтоос 2-2 гээд тус бүрдээ одоо өөр өөрийн тойрогтой жижигсгсэн тойрог тухайн аймгийнхаа асуудлыг л ярьдаг байсан шүү дээ. Та бүгд маань одоо мэднэ. Одоо төсөв хуваарлагдах болохоор одоо энэ саарал ордон дотор ч одоо ер нь жалгадооны эрүүл үүсдэг байсан шүү дээ. Зөвхөн одоо юу гэдэг Сүхбаатар аймаг. За одоо Сүхбаатар аймагаас жижигсээд аймаг сум баг гэд явдаг. Тий. Тэгээд л одоо чи бидээ тулдаг. Манай сум танай. Аа, манай сум одоо тэгэл одоо жижиг одоо юу гэдэг соёлын төв тийм ээ. Сургууль цэцэрлэг та тэгэл одоо багийн төвийн засвар гэл ингээд бүх хүмүүс жижиглэж жижиглэж явчихдаг. Ийм лобби хийсэн хэд гишүүний суманд л одоо хамгийн хөнгөр уулт. Яг л тиймэрхүү байдалтай байсан. Тий. Цаашдаа бол энэ бол арай өөр төвшөнд очих байх гэж бодож байгаа. Ягаад гэвэл ер нь цаашдаа зүүн бүсээс улсын хурлын 7 гишүүн сонгогдно. 7 гишүүн сонгогдно. За. Урд нь үгдэн зөвхөн нэг аймгийн асуудал ярьдаг байсан бол одоо бүс нутгийн асуудал ярина. Аха.
Тэгээ цаашдаа бол одоо юу гэдэг нь бүс нутгийн хэмжээ. Жишээ нь зүүн бүс нутг бол дөрөн байсан. 7 их хурлын гишүүнтэй. Энэ 7 их хурлын гишүүн бол бүс нутгийн хэмжээнд асуудал ярина. Аа. Асуудал ярина. Аа. Сая нэг сард болсон эдийн засгийн форум дээр зүүн, баруун, хангаан, говийн гэл одоо бүх бүс нутгуудаар одоо юу гэдэг нь салбар хуралдаанууд болсон. Тэгсэн. Тий. Эхэд энэ хуралдаанаас ингээд харж байхад бол юу гэдэг хамгийн боломжтой. Энд чинь юу гэдэг бүс нутг болго өөр өөр онцлогтой шүү дээ. Тий. Одоо байгаа суурь дэд үтцсэн ямар юм, өөрсдийнх нь ямар онцлог байгаа юм те. Энийн дээр тулгуурлаж цаашаа нь бүрчсэн хөгжлийн бодлого явах юм. Тэгээ ажиглаж байхад үү яг би өөрөө нөө зүүн бүсийн цэцааны хүн учраас бас зүүн бүс нутг руугаа нэлээд анхаарал хандуулсан. Тэгэхэд бол юу гэдэг бусд бүс нутгуудыг бодоход хамгийн богино хугацаанд эдийн засгийн эргэлтэнд орох боломжтой. Одоо хүмээр бол юу гэдэг цусных нь эргэлт сайжрах, богино хугацаанд сайжрах боломжтой бүс нутг бол манай зүүн бүс нутг юм лээ. Олон давуу талууд боломжууд байна. Жишээ нь зүүн бүс нутг цэцэн аймаг бол Хятад, Орос гэсэн хүчирхэг эдийн засгтай хоёр улстайгаа хил бомтор холбогдож байгаа. Хил бомтор. Хоёуланттай. Хоёуланттай. Хоошоо Орсын холбооны улс гээд өлхөн ирээн цавын бомт Орсын холбооны улстай холбогдож байна. Хятад руу болохоор одоо Бичигт, Баян Ушуу тийм ээ гих мэтчлэн бомтуудтай холбогдож байгаа. Тэгэхээр энэ бол зүүн бүс нутагт байгаа эдийн засгийн бас нэг маш том боломж. Давуу тал боломж. Ер нь дэлхийн хоёр том зах зээлтэй зэрэг хэллэн гэдэг бас одоо байршлын хувьд, газар зүйн хувьд ч гэсэн маш давуу тал болж байна. Давуу тал болж байгаа. Би энийг бол номер 1 давуу тал гэж үзэж байгаа. За. Хоёр дахь давуу талыг би бол бодохоор энэ зүүн бүс нутагт байгаа Дорнтой аймагт байгаа Ирээн цав чуулсан чиглэлийн хэдийн мухарч гисэн 200 гаруй километр төмөр зам. Энэ бол том хоёр дахь том давуу тал. Гурав дахь давуу тал гэвэл чуулсан хотод байгаа станц. Хуучин бол одоо 35 мегаватт байсан, сая шинээр одоо хажууд нь шинээр өргөтгөл хийгдэж 50 мегаватт болсон. Нийт одоо 85 мегаватт одоо эрчим хүчний одоо найдвартай их үсвэртэй болсон гэж үзэж болж байна. Дөрөв дэх давуу тал одоо Хинтийн аймаг. Эзэн Чингис хааны үлгийн нутаг. Түүхэн айлж болчлын нутаг. Сая 2-7 өдөр өмнө засгийн газрын хуралдаанаар зүүн бүс нутгийг түүхэн айлж болчлын бүс нутгаар зарласан. За 5 дахь давуу тал Бичгтийн бомт. Бичгтийн бомтоос цаашгаа одоо 886 км яваад одоо далайн Жинжоо гэж том далайн бомт төрж байгаа. Хамгийн дүт зам. Хамгийн дүт залаа руу гарах гарц. Тий, далаа руу гарах гарц баггүй. Тэр Жинжоо гэж бомтод одоо Аз Европыг холбосон том ачаа барааны эргэлт тэр бомт дээр бий болж идэг. Жилдээ нэг 105 сая тонн ачаа бараа тэнд эргэлдэж идэг. Өө зөө. Тий. За 6 дахь том давуу тал гэвэл газар зүүн байрлал, зүүн бүс нутаг. Баруун бүс нутагт бол юу гэдэг увс хувд баян үлгийнхээр өндөр даваа гүвэтэй, тийм ээ, зам харгуй тавих, худаг ус гаргах, бүтээн байгуулалт хийхэд одоо төвөгшил ихтэй. Тий. Төвөгшил ихтэй байна гэдэг бол юу гэдэг илүү хөрөнгө оруулалт их шаарддаг. Манай зүүн бүс нутаг бол тал хэрийн бүс нутаг. Хөрөнгө оруулалт хийх, зам харгуй тавих дүүрэн боломж болцоотой. Тийм биш. Харьцангуй одоо төвөгшил багтай учраас зүгээр одоо юу гэдэг яг норм ТВ-ийн дагуу хөрөнгө оруулалт орох. Гэх мэтчлээ ингээд 5-6 төрлийн том давуу талууд байгаа. За энэ давуу талуудаас чинь тодруулаад асуучих яа. Тэгэхээр та сая хэллээ шүү дээ. Бичгтийн бомт бол одоо далаад гарах хамгийн өгдөөт зам байна гэж шүү дээ. Гэтэл одоо өнгөрсөн хугацаанд бол зөвхөн замын хувь дээр л одоо манай экспорт, импортын гол гарцл болж ирсэн тийм үү. Сүүлийн үед бол нэр бомтын хүчин чадлыг нэмэгдүүлэх замаар энэ экспортыг, импортыг дэмжих асуудлыг яриж байгаа бол одоо хамгийн түрүүлийн бичгтэн бомт дээр анхаарлаа хандуулах шаардлага байна гэж харж байна. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд энэ бомтын хүчин чадлыг нэмэгдүүлэх тал дээр арга хэмжээ авч чадсан уу? Шинэ зэрэгэлтийн бодлогын хүрээнд одоо хэд хэдэн зэрэгэлт одоо зорилт төвшүүлсэн шүү дээ. Тэрний нэг нь бомтын зэрэгэлт. Хот өдөөгийн зэрэгэлт. Цаашдаа бол бүгд энэ хил бомтын орц гарцыг сайжруулах. Тэр дундаа одоо Бичгтийн бомтдоор бол Азийн хөгжлийн банкны зээлээр одоо бүгд орц гарцыг сайжруулах одоо өргөтгөл юмнууд бол хийгдэж байгаа. Хийгдэж байгаа. Цаашдаа бол бүгд энэ бүс нутагт бүгд хит хитэн нэг ганц нэг томоохон төслүүд л хөдлөх ёстой юм лээ. Тэрний нэг нь бол зөвөр бид бүхний төсөөлж байгаагаар бол боломж болцоо болдог бол энэ босоо тэнхлэгийн төмөр замыг л бий болох хэрэгтэй юм лээ. Төрөний миний хэлдэг 90 цав. 90 цав чөө олсон чиглэлийн одоо үндсэндээ 200 гаруй км-ийн мухар төмөр зам бий байгаа байхгүй. Хойшоо Орсын холбооны ус руу гарсан. Энэ төмөр замыг урдаас нь Бичгтийн бомтоос хөөс халаалуулаад тий. Хөөт Бичгт
хөөт чоо болсон гэдэг ингээд дээш нь холбох хэвээр. Тэгжиж манай зүүн бүс нутагт босоод инглигийн төмөр замтай болох юм. Тийм байх. Хэрвээ тэгж чадвал түрүүний миний хэлж байгаа энэ Ази Европыг холбосон Хятад, Монгол, Оросыг холбосон эдийн засгийн том коридор тэнд бий болох байхгүй. Тэгэхээр тэгж чадвал одоо миний түрүүний хэлж байгаа тэр далайн бомт, Жинжоу гэж далайн бомтоос том ачаа барааны эргэлт манай зүүн бүс нутагтээгүүр дамжиж хоошоо Оросын холбооны улс руу, Европ руу явах байхгүй. Тэгээ үндсэндээ Ази Европыг холбосон том ачаа барааны эргэлт манай зүүн бүс нутагтээгүүр бий болох юм. Тийм биш. Одоо бол ингээд 400 гаруй километр одоо төмөр замыг ингээд мухарч гисэн тавьчихад ингэж байгаа шүү дээ. Тэгэхээр эндээсээ салаалуулаад бичигт рүү тавихад хэдэн километр нэмж барих шаардлага гарах уу? Үндсэндээ бол өвдөө нэг 3 бичигтээс хөөт чоо болсон гэд холбоод ингээд дээшгээ явахад нийт нэг 300 гаруй километр төмөр зам их дүүрэн боломжтой. Монгол улсын үүдээ нэг үе бодоход төмөр зам барих тийм одоо юу гэдэг нь боломж болцоо хүн хүчний ч болон техник хэрэгслийн одоо дүүрэн боломжтой байгаа шүү дээ. Одоо бол тийм боломжтой. Монголчууд бол юу гэдэг нь төмөр зам барьж чаддаг болсон. Гэдгийг харуулсан шүү. Харуулсан. Сая одоо ханг мандлын төмөр замыг ихэд л одоо 6 сарын дотор л бариад ашиглалтанд оруулчлаа шүү дээ. Тэгэхээр бол боломж байна гэж харж байна тийм үү? Тэгээ нөгөө талаараа бас энэ мухар гэдэг нь тэр зүүн баян руу чиглэсэн төмөр замыг чигсэн гол гарцын холбоод бас экспорт импорттой бас ингээд нэвтрүүлэлт явах боломж бол байна л гэж харагдаад байна. Тэгэхээр юу гэдэг миний төрөний хэлдэг зүүн бүс нутагт юу гэдэг хамгийн түрүүнд одоо юу гэдэг хэрэгжих ёстой төсөл нь энэ босоо тэнхлэгийн төмөр зам. Тийм байна. Энэ төмөр зам орсноор юу гэдэг хамгийн наа захын 45 км өртөө зөрлгүүд байгуулагдар эхлэх байхгүй юу? Тэг шүү дээ. Тэгээд тэрийг дагсан том ажлын байрууд бий болно. Тийм. Одоо нэг жишээ аваад үзье. Алтан булгаас уршаа замын үд орсон босоо тэнхлэгийн нэг төмөр замтай шүү дээ. Тэрийг дагсан ямар олон сум суурин газрууд бий боллоо. Тэгсэн. Монголчууд бид нар бийтэн. Тий. Алтан булга, Наашаага, Дархан. За тэгээд энэ манай Улаанбаатарт байгаа Төв вокзал, Чойр. За тэгээд уршаа замын үд гэдэг. Олон сум суурин газрууд бий болсон. Тэрийг дагсан юу гэдэг том ажлын байрууд бий болдог, хөгжил дэвшил бий болдог. Тэ мэ? Тий. Тэгэхээр цаашдаа энэ босоо тэнхлэгийн төмөр зам ашиглалтанд орсноор бид бүхэн олон зүйлийг тэндээс эдийн засгийн эргэлтэнд оруулах юм боломж болцоонууд гарнаа гэж үзэж байна. Тэгэхээр суурьшлийн бүсүүд бий болоод ирэхээр нөгөө бүсчилсэн хөвчл дагаад энэ одоо төвлөрлийг сааруулах бодлого бас хэрэгжих боломж гарч ирэх юм. Тэгэл байх. Нөгөө Улаанбаатарт байгаа нөгөө их түгжрэлч нь нөгөө хүн амаас чинь тийшээ аяанда очно. Уулсаа дэлхийн жишиг дэмэл байдаг. Хаана эдийн засгийн эргэлт сайн байна, хаана одоо цалин бүлүү болцооны байна, тийшгээл хүмүүс тэмүүлж идэг. Юу л алстаа ер нь хамгийн богино хугацаанд юу гэдэг хөвжл дэвшил ярих бүс нутг бол би зүүн бүс нутгийг гэж ойлгож байгаа. Тэгэхээр одоо ажлын байр байхгүй бол бас бүсчилсэн хөвчл явахгүй гацаанд орно. Тэгэхээр одоо бүсчилсэн хөвчлийг дагаад магадгүй тухайн одоо боловсруулах үйлдвэрүүд ч гэдэг юм уу те ажлын байруудыг бий болох тал дээр бас жоохон орхигдоод байна уу гэж харагдаад байгаа юм даа. Миний бодож байгаагаар энэ босоо тэнхлэгийн төмөр зам бий болсноор энийг дагсан маш ажлын олон ажлын байр бий болно. За. Тэгэхээр тэнд аяанда үүдийн одоо нөгөө хүн амын сууршилч нэмэгдэн. За тэрийг дагсан цаашдаа бид бүхний бас нэг бодох ажил бол томоохон төслүүд эргэжээд эхэлсний ард дээр нэг хамгийн нэн тэргүнд бодох зүйл бол хүний хөгжлийн асуудал. Хүний хөгжил. За тэгээ хүнийхээ хөгжлийг дагаад чанартай боловсрал. Чанартай эрүүл мэнд. Энэ салбар энэ бүсчсэн хөгжлийн бас нэг томоохон хэсэг. Сүүлийн 20 жилд бол бүсийн төв гэж байгуулад тийм үү тухайн бүстэй бол одоо боловсрал эрүүл мэндийн гол төвүүдийг бий болгож исэн боловч яг одоо бодлогоор өлтөгтэй дэмжиж өгөөгүйгээс болоод орхигдсон асуудал байгаа шүү дээ. Тэгэхээр цаашдаа энэ боловсрал эрүүл мэндийн чиглэлийн одоо энэ бүсийн төвүүдийг одоо дахиж сэргээж одоо илүү сайжруулах асуудал дээр яаж анхаарах боломж юм бэ? Үндсэндээ зөв маш товчхондо бүсчсэн хөгжлийн бодлого гэдэг бол хотодгийн хөгжлийн ялгааг л арилгах гэдэг байхгүй юу? Тийм. Хотдөгийн хөгжил. Тэгээ заавал хот руу ирэх шаардлага байхгүй. Тэгээ заавал хот руу ирэх шаардлага. Жишээ нь одоо Улаанбаатар хотыг аваад үзье. 1500 км квадрат нутгийн 0.3% дээр өнөөдөр Улаанбаатар хот байгаа. Тэгээ хүн амынхын тал нь энд сүрсэн. Одоо эдийн засгийн би бол тэгж тодорхойлж байгаа. Эдийн засгийн эрх мэдлийн том төвжрэл энэ Улаанбаатарт байна. За тэгээ дээрэс нь задлаад ярил агарын бохирдол одоо төвжрэл тийм ээ ажилгүй л тэр маш олон зүйл Улаанбаатар хотод байгаа байхгүй. Тэгээд юу гэдэг хөдөөрн нутгаас бас Улаанбаатар руу тэмүүлж байгаа иргэдийн бас буруу биш. Яагаад гэвэл Улаанбаатар хотод бас боломжтой гэсэн боловсролын салбар Улаанбаатарт байна. Эрүүл мэндийн салбар энд байна. Тийм ээ соёл урлаг за тэгэл ер нь бүхий л юм энд байна.
Энд баг. Тийм учраас бас ард иргэд Сумаасаа аймаг руугаа нүгэл, аймагаасаа Улаанбаатар руу нүгэл, Улаанбаатарын боломжтойнууд нь гадагшаа явдгийн Солонгос, Америк гэдэг юм уу. Гадагшаа яваад энэ бол яг л өнөөдрийн байгаа Монгол улсын нүүр царай. Харин яг байгаа нөхцөл байдал нь ийм баг. Тэрийг бид бүхэн тэр шилжилт хөдөлгөөнийг одоо санаагаар болдвол тэр бүс нутагтэн чанартай боловсрол олгодог, чанартай эрүүл мэндийн салбар ажилдаг ийм л тогтолцоо руу энэ бүс нутгийн бодлого бол цаашдаа явна гэж ойлгож байгаа. Одоо сайн эмнэлэг, сайн сургуультай байхад бол заавал хот руу ингээд тэмүүлээд байх шаардлага байхгүй. Наазах нь малчит хүүхдээ ингээд хот руу сургуульд явуулах гал ингээд зовж байгаа оронд дэрэгдээ ингээд ойрхон сургуультай дээрэс нь ингээд сайн эмнэлэгтэй байхад бол заавал одоо хот руу нүүж ирэх шаардлага байхгүй. Тэр бол үнэ. Тэгээд дараагийн энэ зүүн бүс нутагт дараагийн бас нэг хэрэгжих томоохон төсөл бол энэ түүхэн аялал жуулчлалын маршрут бий болох хэрэгтэй юм байна. Маршрут бий болох хэрэгтэй. Өнөөдөр үгдэн Хинтэй аймаг, Эзэн Чингис хааны өлгийн нутаг. За Дорнот аймгийг авд үзье. Алдарт халах гол Менингийн тал, тийм ээ? Бөөр нуур, Их Бурхан төшөө гэд олон сайхан тийм түүхэн газрууд байх юм. Сүхбаатар аймаг руу ууршаа явахаар одоо төрийн дахлахт Алтан дээр овоо. Алдарт Шилийн богд, Талын агуу, Ганг нуур гэд бас тийм олон сайхан түүхэн газрууд. Энийг ингэж тойруулж том аялал жуулчлалын маршрут бий болох хэрэгтэй юм байна. За тэгж чадвал бид бүхэн энэ хил орчмын аялал жуулчлалыг хөгжүүлж тэр хилийн цаана байгаа одоо бичигт баян уршуу тийм ээ тэр бомбтуудын цаана байгаа олон мянган хүнийг энэ маршрутаар нэг жилдээ нэгээс нь хоёр удаа оруулж ирээд бас нэг 5-10 төгрөгийг нь авч үлдэх боломж бас байгаа. Энэ маршрутыг өвдөний төрийн бодлогоор яг эцлэж ингэж батлаад энэ аялал маршрутыг бий болгосны ард дээр тухайн аймаг орон нутгийн үүдээ удирдлагууд энэ маршрутын дагуу ард иргэдийг малчдыг гэдэг юм уу хоршооны хэлбэрт оруулж нөгөө тойрж явж байгаа хүмүүсийн хонж өнжих газрыг нь хооллож унтлах газрыг нь энэ цэвүүдийг бий болгох хэрэгтэй юм байна. Тэгж чадвал үүдний ард иргэд тэр аялал жуулчлалаас одоо шууд байдлаар одоо 5 төгрөгийг нь авч үлдэж бас амьдрал ахуйгаа дээшлүүлэх нэмэлт орлоготой болох ийм боломжтой. Аа. Өнгөрсөн жил засгийн газар чинь аялал жуулчлалыг дэмжих жил болгож зарлаад байсан шүү дээ. Тэгээд яг жилдээ одоо 1 сая жуулчин хүлээж авах ийм хүчин чадалтай болох зорилтыг тавьж байгаа юм бэ нэлээ л дээ. Гэхдээ ер нь энэ зорилтондөө хүрэхийн тулд нэлээд олон дэд бүтцийн шинээр бий болохгүй л бол адаглал над жир жуулчид чинь ирээд ингээд боловсон одоо жарланд бий засгаас ахуулаад тийм шаардлага тавиад эхэлдэг. Тэрэнд нь хүрэхгүй бол тэгэл сэтгэл дундор буцдаг асуудал байна л та. Тантал би санал нэг байна. Бид бүхэн аялал жуулчлалын сайхан маршрут бүтээгдэхүүн бий болгох бол энэ нэг асуудал. Тэрийг дагсан одоо юу гэдэг нь одоо хүн дээлтэй бас нэг хүнд нэг таатай тийм орчныг бий болгох хэрэгтэй. Хамгийн наад захын жишээ нь одоо манай зүүн бүс нутаг саяны миний ярьдаг энэ аялал жуулчлалын маршрутыг эцэслэж баталхаар энийг дагсан дид үтцийн асуудал зайлшгүй шаардлагатай. Зам аргагүй. За тэгээ боловс одоо хамгийн наад зах юм боловс нь ойл асуудал. Одоо юу гэдэг гаднаас жуулчид ирээд юу гэдэг энэ Улаанбаатарын барилгыг үзэх гэж ирээгүй шүү дээ. Тийм. Энэ хөдөө орон нутагт энэ одоо юу гэдэг зэрлэг онгон байгаль нүүдэл чинь соёлыг үзэж сонирхох гэж ирж байгаа байхгүй. Тийм. За тэр дундаа солонгосууд бол одоо зундаа намартаа энэ манай хөх тэнгэрт байгаа сайхан одын жишээ нь од үзэх гэж ирж байна. Үзэ. Тийм од зөвхөн од үзэх гэж. Би одоо нэг хүнтэй нэг солонгос нөхртөө дээр нь танилцсан. Тэгсэн тэр үед чинь нөгөө манад нэг том хурал болсон юм аа. Тэгээд дэлхийн нийт одоо Монгол руу хандж байгаад тэр үед манай хөх тэнгэрт одоо түгсэн одны талаар маш их гарсан юм байна тэр үед. Тэгээд өнөөдөр тэр Солонгос залуугийн тархинд энэ ямар гоё од түгдэг газар вэ? Би нэг очиж үзэхийнсэн гэж бодож явж байгаа. Яг жил хагасын дараа би Монголд ирээд зөвхөн од үзэх гэж ирлээ гэсэн тэрэлжид би нэг явж байхад нэг таарчээсэн. Тэгэхээр Солонгосын тэнгэрт тийм олон одод зэрэг одоо харагдсан байх. Манай тэнгэрт одоо түгдэг шиг тийм олон од одоо жишээ нь Солонгосын тэнгэрт байдгүй байх нь шүү дээ. Тэгээд тэр залуугийн нэг хэлжсэн зүйл гэвэл яг хөө тэрэлжгүй явахд бол болж байна. Юу гэдэг нь бас нэг соёлтой орчин цагийн сайхан одоо жуулчны баазууд одоо бол болцооны байна. Сайхан хоолтой унттай. Хамгийн чухал зүйл одоо энэ бизнес газар юм байш шүү. Ариун цэврийн байгууламж юм байш шүү. Тэр залуу бүр надад амжилж хэлж ирсэн. Сүүлийн хэдэн сард ихэл дэлхийн томоохон одууд бүгд ингээд цуврад л Монгол руу ирж байна л та. Дэлхийн том одууд ирж байгаагийн хэрээр тэр хэмжээнд л одоо сайн үйлчлэгээ үзүүлэл явуулах юм бол тэр хэмжээгээр л дахиад жуулчдыг татах нөхцөл бүрдэж шүү дээ, тийм. Манайхны зөөр үүдэн Монгол ахуй, Монгол соёл бол үүдэн гадныхан ирээд сайхан уулзаад уулзаад хонжинжуулаад хоолж унтлаад гарахад дахиад ирэх тийм сэтгэл үлдээгэл ёстой юм.
Тэгээ миний төрөний яриадад манай зүүн бүс нутгийн тэр аялал жуулчлалын маршрутыг дагсан том дид үтэд цаашдаа бий болно. Тэр бол ойлгомжтой. Тэгээд миний төрөний хэлж байгаа түүхэн аялал жуулчлалын энэ маршрут, энэ аялал жуулчлалыг хөгжүүлэх ёстой, хил орчмын аялал жуулчлалыг хөгжүүлэх ёстой. Тэгээд төрөний миний хэлдэг энэ босоо тэнхлэгийн төмөр зам энэ төсөл хэрэгжих ёстой. Тэгэж бодвол энэ нэг ганц нэгэн томоохон төслүүд хэрэгжүүл энэ чинь дагсан олон жижиг төслүүд хэрэгжинэ. Аяан да. Боловсролын салбар, эрүүл мэндийн салбар хөгжин, цаашдаа тэгээ хүнийхээ хөгжил рүү анхаарч бид хүн бодлогоо хэрэгжүүл чадвал энэ бүрчсэн хөгжлийн бодлого жинхэнэ утгаараа хэрэгжинэ. Та сая зүүн ангуудаар яваад ирсэн сураг сонслоо. Тэгэхээр одоо тэнд ер нь сая зудад хэр зэрэг одоо өнтөд авч чадсан байна. Нилээд олон малчин одоо малаа алдаад ер нь хот руу нүүхэд бэлэн гэдэг ийм бас мэдээлэл байсан. Тэгэхээр зүүн бус нутгийн хувьд ер нь хайцсангүй гайгүй байна уу? За энэ жил бол өвдөний Монгол улсын газар нутгийн 90 орчим хувь нь бол одоо зудын байдалтай байсан. За тэр дундаа манай зүүн бус нутаг бол одоо бүр ганчхан хэмжээнд очсон. За ер нь бол одоо энэ 70 сая малыч нэг 10 орчим сая нь хоргоцсон, нэг 7 сая орчим мал хоргоцсны одоо дийлэн хөвн нь бол манай зүүн бүс нутгаас хоргоцсон. Тэр дундаа манай Сүхбаатар аймаг бол одоо хамгийн их малын хоргоцтой аймаг болсон. За тэгээ араас нь манай Хинти Дорнод гэдэг аймагуд бол одоо маш их малын хоргоцтой. Бид бүхэн 2 сард онцгой комиссийнхантай орон нутгад ажилласан. Сая бүрчсэн хөгжлийн бодлого шин оршин хөдөлгөөний хүрээнд ард иргэдтэй уулзаад явж байхад бол малчтаас нэг хэдхэн зүйлийг ярьж байгаа. За нэгдүгээр энэ малчны зээлийн асуудлыг яах вэ? Зээлийн асуудал. Одоо байгаа зээл. Нэгэнд авсан зээл. Авсан зээлийн асуудал. Яах вэ? Хоёрдугаарт одоо малгүй улсын одоо иргэд малчин иргэдийг цаашдаа яаж малжуулах вэ? Төрийн бодлого хаашаа явах вэ гэдэг асуудал. За тэгээд дээрэс нь энэ сэг зэмийн асуудал. Маш ихээр хоргоцсон учраас сэг зэм маш ихээр байгаа. Тэгээ энэний асуудлыг яах вэ? За дөрөвт асуудал бол одоо цаашдаа мал аж ахуйн салбарт төр ер нь ямар бодлого авч хэрэгжүүлэх юм бэ? Яг энэ чигээрээ ингээд яваад ах уу? Энэ нэг хитгэн асуултын хүрээнд л ард иргэд одоо санал бодлоо хэлж асууж сонирхож явж исэн. Тэгэхээр одоо авчаад байгаа зээлийг төлөхгүй бол дахиад шинээр зээл авахд хүндрэлтэй боломжгүй гэсэн асуудал байна уу? Сая чи улсын хурлаар бас нэг юм малчдыг дэмжих одоо энэ хуулиудыг батлаад нийтдээ нэг 5 ихнээ төргийг малчдад одоо зээл хэлбэрээр олгоноо. Тэгээ зээлийн хүүгийнх нь одоо нэлээд хувийг нь одоо төрөөс даана гэдэг ийм хуулийг баталсан шүү дээ. Тэгэхээр малчдад энэ хэрэг зэрэг хүртээмжтэй байж байгаа. Яг зөөр зарим хүмүүс бол өвдөний зээл тэглэх асуудлыг ярьж байгаа. А за төрийн бодлого бол энэ зээл тэглэх тал руу бол байхгүй. Үндсэндээ өнөөдөр Монгол улсад өвдөний малчны зээлийн нийт хэмжээ Хаан банк, Төрийн банк хоёр дээр хуваагдаад 1.3 ихний төрөг багм л. Тэгэл үүд энийг тэглэх эдийн засгийн боломж бас байхгүй нэг талаас. Нөгөө талаас нь үүдээ нэг 5 сая төгрөгийн 3 сая төгрөгийн малчны зээлтэй малчин өрх. Тэр зээлээ тэглүүлээд цаана нь малгүй үлдэн. Тэгээ цаашдаа тэр хүн яаж амьдрах юм гэдэг том асуултын нэмэг гарч байгаа байхгүй юу? Тэрний ар дээр манай төр бол одоо бодлого боловсруулж ажлын хэсэг хуралдаж эрдэнтэн мэрэгд за тэгэл мал аж ахуйн салбарын цуглаж чуулж нэг шийдэлд хүрсэн нь цаашдаа хоршиж нийлж нэгдэх ёстой байна гэдэг энэ л шийдлийг гаргасан. За 4 сарын 19-нд одоо хоршооны тухай хууль гэсэн урт нартай хууль баталлаа шүү дээ. Тийм. Энэгээр дамжуулж одоо мал аж ахуйн салбарт цаашдаа хөжил төвшил авчирыг л гэж байна. Хэрвээ хоршоо хэлбэрээр хамтраад явах юм бол төрөөс үзүүлэх дэмжлэг нь бас арай өөр байна. Наацханд хөнгөлтөд зээл ч гэдэг юм уу тийм үү? Дэмжлэг хөтөлбөрт хамрагдах нөхцөлийг бүрдүүлнэ гэж яриад байгаа. Ер нь цаашдаа үгдээ мал аж ахуйн салбар малчт маань уул уулын аманд ганц нэгээрээ амьдраад тэгээд зуд турхан дор одоо нүүр тулаад явах юм уу? Эсвэл нийлж нэгдээд хоршооны хэлбэрт ороод явах юм уу гэж. Тэр нь хамгийн зөв шийдэл хоршоо юм лээ. Өнөөдрийнхөө хуулиар хоршоо бол одоо хамгийн багадаа 9 гишүүнтэй байх хэрэгтэй. Малчин өрх. Нэг хоршооны гишүүн бол нэг малчин өрхөл гэсэн үг байхгүй юу? Тэгээ 9 гишүүнтэй байх хэрэгтэй. За тэгээ энэ хөвд маань нийлж нэгдээ. Ингэсний ар дээр төрөөс одоо дэмжлэг үзүүлэх гэж. Хуучин одоо ингээд социализмын үед нэгдэлж хөдөлгөөнгөө дэсэн энэ ингээд бүтээгүү. Тэгээд 20-30 жилийн өмнө бас ингээд хошоо байгуулаад тэр нь бүтээгүү. Дахиад одоо энэ бүтээгүү зам руугаа буцаагаад явуулах гээд байгаа юм биш үү гэд бас ингээд шүүмжлээд байгаа шүү. Яг энийг бол үүдэн сөрөг хүчин темирж байгаа зарим малчт бас энэ дээр эргэлзэж байгаа. За наа чин одоо нэгдлээс ямар ялгаатай юм гэж. Нэгдэл гэдэг бол нийтийн өмчнөөр тулгуурлажсан байхгүй юу? Тухай бит.
Хоршоо гэдэг бол одоо хувийн өмчин дээр тулгуурлаж байгаа. Тий. Энэ одоо хоршооны тухай хуулиар энэ шинэ хоршоо хөдөлгөөний хүрээнд хийгдэж одоо олгогд хөнгөлтэй зэйл бол энэ бол тухайн хоршооны гишүүнд нь болох гэж байгаа. Аа за. Тий. А нэг хоршоонд нь өгөхгүйгээр. Тий, хоршоонд нь. Хоршооны 9 гишүүн тус үрдээ зэйл авах боломжтой байхгүй юу? Аа зөв зөв. 50 үртлэх сая төгрөгийн зэйл авна. Жишээлбэл та бүтээр нэг хоршоонд байлаа гэхэд дундаа зэйл авчихаар тэр зэйлийг чинь хэдэн хувийн би хариуцахын төлөө та хариуцах гэж маргаан болно шүү дээ. Би бах хэрэгсэн чи хэрэгсэн гэж хэрвэлээ. Хоршоон дээр ямар төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх юм, мал аж ахуйн салбартаа оруулах гэж байгаа хөрөнгө оруулалт нь яг юуруу чиглэх юм гэдгийг эхлээд тодорхойлох хэрэгтэй. Тэр 9 гишүүн. За тэгээд юу гэдэг нь нэтлгааны цех байгуулж гэдэг юм уу? Эсвэл одоо сүүн бүтээгдэхүүний цех байгуулъя. За эсвэл одоо мал аж ахуйн арширний чиглэлээр ч гэдэг юм уу? Эсвэл одоо малынхаа удам өгсайг сайжруулъя. Хашаа ороог сайжруулъя. Худаг ус гаргаж гэдэг юм уу? Эхлээд энэ чиглэлээ тогтох хэрэгтэй. За. Төсөл хөтөлбөрөө боловсруулах хэрэгтэй. За тэгээд энэ нь одоо юу гэдэг нь хідэн дөргөний төсөл одоо хөтөлбөр болж байна гэдгээ хоорондоо ярь тохироод За ямар бичиг цаас бүрдүүлэх ёстой юм, хаана хандах ёстой юм, тийм ээ. Энэ бүгдээ их тодорхой болгосны ар дээр за мөхтөл одоо 50 сая төгрөний зээл аваад, утган баяр 50 сая төгрөний зээл аваач гэдэг юм уу. Ингээд хошооны гишүүд нийлж нэгдээд энэ төсөл хөтөлбөрөө нийлж хэрэгжүүлэх ийм боломжийг л олгож байгаа юм. Энэ бол урд өмнө мал аж ахуйн салбарт юу гэдэг дэмжиж байгаагүй ийм том бодлого. Тэгэд иргэд төлсөн ч гэсэн хоёлаа энэ тэнцүү хариуцлага хүлээх юм байх. Тэгэл яах вэ? Тэгэд юу гэдэг тодорхой зээлийнхаа үүдэн зээл аваад тодорхой хувьд нь бол төр зээлийн батлан даалтын сангаар дамжуулж одоо барьцаа хөрөнгөн дээр нь бас дэмжлэг үзүүлэх гэж байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Огт малгүй болсон айлууд яаж зээл авах юм? Барьцаа өрөнгөөр зээл өгөхгүй. Өгөхгүй. Тий. Тэгэхээр зээлийн батлан даалтаас тодорхой дэмжлэг авах бол 50 үртлэх сая төгрөгийн зээл олгоё. Эхний 20 сая төгрөгийн зээл авах гэж байгаа одоо хоршоонд бол төрөөс 100% батлан даалт. Тэгээ зээлийн батлан даалтын сангаар дамжуулж барьцаа өрөнгийг нь төрөөс 100% хэрэгцээ гэж. Аа, жишээлбэл 20 сая төгрөг би жишээлбэл зээл авлаа гэхэд 100% намайг бол төрөөс дагаад миний батлан даалтыг хариуцчих юм байна. 20-40 сая төгрөгийн зээл авал 90% нь төрөөс зээлийн батлан даалтын сангаас хариуцчих гэж. Аа, болж штэ. 10% би өөр хариуцчих. 10% тухайн мөнгө төл өөр хариуцчих. 50 сая төгрөгийн зээл авыг бол 80% нь төр хариуцаад 20% нь тухайн хошооны гишүүн хариуцна. Аа, за. Энэ бол юу гэдэг сүүлийн одоо хэдэн жил мал аж ахуйн салбарт үзүүлж байгааг том дэмжлэг. Тийм л байна. Тийм энэ ард дээр бол би нэг үйлдэл мал аж ахуйн салбар бол арай өөр түвшинд гарах байх гэж ойлгож байна. Одоо үүдэн цаа үндсэндээ малчин хүний бол одоо амьдралын энэ хэм маяг бол цагаан сарын өмнө зээл аваад. За тэгээ хавар ноос нолоор тархаар тэндээс гарсан ноолорынхаа мөнгөөр зээлээ төлөөд. За тэгээ 9 сард өгөхөд ирэхээр хүүхдийн сургалтын төлбөр элдэндээ дэм нэхэгдээд ирэхээр дахид зээл аваад мал махны үеэр төлөөд. Дахиад цагаан сарын өмнө зээл аваад ингээд үндсэндээ юм төвжилийн тойроос гарч чадахгүй байхгүй. Зээлээс зээлийн хооронд. Оо за за. Энэ байдлыг л арай өөр хэлбэр рүү оруулах гэж. Сая өнгөрсөн 3 сард малчтын дунд судалгаа хийгээд үзсэн. Сарда нэг малчин өрөх дунджаар нэг 2.1 сая орчим төгрөний зарлаг гараад 1.6 орчим сая төгрөний орлого олж байгаа байхгүй. Хөөх тэр чинь хамаагүй алдагдaltaй. Тэгээ голд нь 5-600 мянган төгрөг алуулсан. Сар болгон 5-600 мянган төгрөний алдагдaltaй байгаад байгаа чинь. Тэгэхээр чи нэг жилийн үсгээс арахгүй шүү дээ. Тэгэхээр чи нэг жилийн 7-8 орчим сая төгрөгний үндсэндээ алдагдaltaй байгаа байхгүй. Тэрийг нөгөө нь миний төрөний хэлдэг. Хөгжлийн төрөг дотроос нөгөө олж байгаа нөгөө нэг зээлээсээ төлж байгаа байхгүй. Тийм бэ. Тэгэл зүгээр нэг өмнө маргаас аргацаасан ийм л байдалтай малчт маань мал аж ахуйн салбар маань байгаа юм. Яг уу юу гэдэг ашиг орлоготой байгаа юу гэдэг бизнесийн зарчмаар үйл ажиллагаагаа явуулж байгаа малчид бас байгаа л да. Гэхдээ тэр нь бол цөөхөн баггүй юу? Мянгат малчид бол харьцангуй цөөхөн. Тий, цөөхөн. Орчин цагийн мянгат малчин гэдэг бол тэр дээр үеийн мянгат малчтаас бол өөр вэ шүү дээ. Дээр үеийн тэр мянгат малчид чинь бол одоо юу гэдэг шинэ машин 69 аваад ундаг, 69 ар дээр одоо супер 69 гарахаар аваад ундаг. Одоо тийм хэмжээний одоо тэр үед бол мянгат малчин гэдэг бол жинхэнэ утгаараа байсан баггүй юу? Өнөөдөр бол нэг үйлгээд яг тооны араас. Чанар биш тооны араас явж байгаа. Малчид маш их байна. Малын ашиг шим нь бага байна гэсэн үг. Малын ашиг шим бага байна. Зөвхөн тооны төлөө явж байгаа хэрэг. Тэгэхээр энэ бол шинэ оршоо хөдөлгөөн бол энэ цаашдаа мал аж ахуйн салбарт бол дэвшил авчирна гэдэгт бол итгэл үнэмшилтэй байгаа. Та чинь улс төр судлаач мэрэгчлээ гэсэн. Тэгэд энэ мэрэгчлэр баг ажиллаагүй гэдгээр түрүүн хэлчих шиг боллоо. Ер нь зүгээр улс төр судлаач хүн бэжэж ягаад одоо төрийн захиргааны ажилд ерөнхийдөө зөнхлөд ажилласан бэ? Яг миний мэрэгжил бол үндсэн мэрэгжил улс төр судлаач, нийгмийн судлалын багш. Би бол яг үндсэн үүдийн мэрэгжлэрээ бол дагнж ажиллаагүй. Гэхдээ бол бас улс төр судлаач хүн гэдэг чинь бас
энэ нийгэмд болж байгаа зүйл дээр үүний хувийнхаа дүгнэлтийг судалгааг бас хийгээл явж байгаа. Тэр бол яг энэ чиглэлээр юу гэдэг нь бичиж олон нийтэд сурталчилж ажиллаж инээ тэрэ болоог үтсэн бас энэ чиглэлээр бас хийсэн бүтээсэн хувьдаа хийсэн бүтээсэн зүйл бас их байгаа. Тэгээ юу гэдэг хувийн хүн болгоны нэг зураг төрөг байдсан шүү дээ. Тухайн үед би одоо сургууль төгсөөл үйлдвэр худалдааны яамд мэрэгчлэнээр ажиллах ийм боломж болцоол гарсан. Тэгэл тэнд орж ажиллаад тэгээд л мэрэгчлэлтэй ахлах мэрэгчлэлтэй хэлцээний дараа тэг хамгийн сүлд барилга тоглолтын яамд газрын даргаар ажиллаж байгаад хувь хөвчлөлт шилжсэн ийм л үхт үхтээ. Австралид та бас 2 жил магистрийн зэрэг хамгаалсан байх тийм үү? Аль чиглэлээр хамгаалсан? Миний магистрийн магистр бол бизнесийн магистр байсан. Ааха, бизнесийн удирдлага. Яг уу бизнесийг сонгодог нь юу гэдэг нь бас нэг хүнд чинь ингээд амьдралын туршид явж байгаад нэг ажил амьдрал тийм ээ явж байгаад нэг дутагдaltaй нэг зүйлүүд гардаа шүү дээ. Тэр нь бол нэг нэг үйлхэд бас бизнесийн салбар байсан гэж би тухайн үедээ бодож бас бизнесийн чиглэлээр бас магистр. Минийх бол одоо бизнесийн магистр. Ааха. Ерөнхийдөө төрийн албаар дагнж явж байгаад ерөнхий бизнес руу бас нэг оролдоод үзье гэсэн бодлоор суврээ тавьсан юм байна. За үндсэндээ бол одоо яг тэгж бас хэлж болно. Ааха. Ингээд та ер нь хувийн бизнестэй юу? Гэхдээ хүний хувьд бас тодорхой бас бизнесийн салбарт бизнес хийж байгаа юмнууд бас байна. За, аль салбарт? Нийт олон чиглэлд бас тодорхой гэр бүлийн ааа бизнес юмнууд байгаа. Нийт олон чиглэл. Нийт олон чиглэл. Нэг эсвэл нэг ресторан, цоогийн газар ажиллаулдаг. А тэр гэр бүлээр ажиллаулдаг. Тийм, гэр бүлийн. Эхнэртэй харилцаж байна уу? Та бас орох. Найз найз нөхдөдтэй нийлээл ажиллаж байгаа юмнууд бас жижиг сажиг юмнууд байна. Тэгээ ковид үед ч одоо ингээд бүх одоо үйлчлэгчийн газрууд бүгд хаагдсан шүү дээ. Тэгэхээр тэр үед ер нь тэгэл та бүхэн за ер нь болидог гэсэн бодол төрж байна. Ер нь үед Монгол улс ер нь боли ер нь цаашдаа энэ чиглэлийг хаас гарын өөр чиглэл рүү орох гэдэг нь маш олон байсан шүү дээ. Энэ ганцхан Монгол улсыг дайраагүй дэлхийн нийтийг одоо хамарсан юм айхтар зүйл болсон шүү дээ. Тэгээд үүдээ Монгол улс харин харьцангуй тэр үед одоо манай Монгол улсын эдийн засаг хасах 4.6-аар өрссөн. 4.6. Тэгсэн. 2023 нэмэгт 7%. Үндсэндээ бол үүдээ Монгол улсын эдийн засаг тэр цагаас хойш үндсэндээ нэг бараг 11-12% өсөлттэй гарсан. Энэ үүтэй холбоотой юм хэр бид бүхний одоо энэ Монгол улсын засгийн газрын тэр дундаа энэ сувсан намсрын оюун эрдний авч хэрэгжүүлсэн бодлого амжилттай хэрэгжиж байгааг нэг том илрэл. Та ам бүл хэдүүлээ? Ам бүл зургуулаа. Би ч одоо 4 охинтой. Өө за за алдартаа. Охтууд ер нь бүсгүйчүүдийн дунд байх ганцаараа. Оо тэгээд одоо бүсгүйчүүдийн дунд ганцаараа л байдаг шүү дээ. Одоо бас нэг талаараа энэ ч их тийм том аз завшаан гэж би өөртөө ойлгот. Тэгм учраас одоо би бол одоо цэцгэн дунд төрсөн эргэхэ гэдэг шиг одоо сайхан эмгтээчүүдийн дунд одоо ажиллаж амьдарч гэр бүл сайхан тэгжил байдаг. Охтууд ер нь аавруугаа илүү талтай байдаг шүү дээ тийм. Тиймэрхүү зүйл ажиллаж. Аа байлгүй яах вэ? Би бол анх энэ наад үгүй чинь бас одоо үнэн ч юм уу, худлаа ч юм уу гэж боддог байсан. Тэгээд охтууд за аянда томроод ирэхээр аавтгаа илүү бас нарийн мэндэн юм аа ярьдаг, арай өөр гэдэг мэт юм лээ шүү дээ. Харин тийм. Одоо охтуудтай сургуулаа төгссөн үү? Том нь хэдгээр ангид, баг нь хэдгээр? За, хоёр баг нь бол одоо бид гуру ээжтэйгээ бид дөрөв гэртээ 10 жилийн сургуульд сураад. Бид дөрөв хамтдаа байна. Хоёр том нь манай том охин чинь Москвагийн 1-р ангаах их сургуульд сурдээ. Москвад. Одоо энэ жил 5-р курс, ирэх жил 1 жил суугаад хүний хэмжээр сургууль төгсөн. Москвад. Хоёр дахь охин Японд сурч байна. Тэгээд дээрэс нь жуда барилддаг. Энэ үндэсний шигшээ, Монгол улсын үндэсний шигшээ багт одоо үндэсний шигшээ багийн тамирчин. Спортоор сурдаг юм. Спортоор сурдаг. Ааха, Японд уу? Тийм, Японд. Ааха. Тэгэхэд би сая сонссон бэ бас Азийн аваргаас медаль авсан сураг байсан уу? Манай хоёр дахь охин ч сая Азийн аваргаас хөрөл медаль авч удаа. Аавыга одоо баярлуулсан да. Үх ясан мон тэгээ. Бас нэг аврагтай болцсон биз дээ. Тэгвэл яг одоо манай охин ч одоо жудоогоор хичээллээд одоо нэг 5-6 жил болж байна. Тэгээд Японд одоо тэтгэлгээр суртай. Аа за. Тэтгэлэг одоо яаж хүсэлт авсан юм уу? Яг тэр үед нөгөө тэнд Японд тэмцээн уралдаанд орж охот нь тухайн их сургуулийнх нь багш, жудоогийнх нь багш. Манай охиныг сонгож аваад. Үгүй за. Тий. Өөрөө багш, тэр жудоогийн багш өөрөө олимпийн медальтай хүн чингийн тамирчин.
байсан залуудаа. Тэгээд нэг Монгол хүүхэд сургуультаа сонгож авъя. 100% тэтгэлэгтэй манай сургуульд сураач ээ. Тэгээд хажуугар нь одоо манай сургуулийн нэр дээр барилд. За дээрэс нь үндэсний Монгол улсынхаа үндэснийхээ шигшээвэгт одоо барилдах бас юм боломж гараад тэгээд Монгол улсынхаа үндэсний шигшээвгийн нэр дээр хасах 78 кг-ийн жинд барилддаг юм бич одоо тамирчин охинтой. Тийм биш. Манай хадам талч өөрөө бас Увсай аймгийн Аа. Хадмууд. Манай хадам авч улсын начин даваа самбаагч юм байсан. Доктор, профессор. Тэгээд улсын начин цолтой. Дүү нь улсын начин намсрааж өгөөч. Манай эхнэр энэ одоо даяа авраг Батцуур хоёрч одоо үйлүүд тахгүй. Аа за. Үндсэндээ ээж талаа дагсан одоо бас бүхийн удам бас манад бас байна. Бүхийн удам чинь ер нь эмхтэй талаа дагаж яваад байдаг гэж ярьсан. Тэгэхээр та бол охноо жуудагаар хичээлэхэд бол төдийлөн татгалцаагүй юм байна тийм үү? Гэхдээ анх бол нэг үүлэхэд аав хүний хувьд юу гэдэг нь хүн хөвгт барилдна гэхээр бас тийм санаанд бол буугаагүй. За. За тэгээд юу гэдэг анх манай хадам ээж манай охинтой за манай эхнэр эднэр спортын төв ордонд ямар секс дугуулсан байна гэж сонирхож явж хагаад. За. Тэгээд анх чөлөөтийн зал руу орсон гэж. Гэсэн чөлөөтийн зал чинь нөгөө яг нэг терко өмсдөө шүү дээ. Тий. Тэгээд хувцсан нэтэм нэг жоохон бие барьсан тэгээд тэр нэг богн эднэр байсан юм уу тэгээд анх хувцсан таалагдаг өгч ажи нэг сонир хувцсан мэт юм байна. За чөлөөт нэг тийм гоё биш юм шиг байна. Тэгээд дараагийн зааланд нөгөөд орсон чинь жудогийнхан хичээлжсэн тэгээд анх жудогийн секцэнд анх орж тэгэл жудогийн гор барилт гараа тэндээс л хэлсэн. Тэгээд нэг томилтоор өдөө орон нутгад явчихад ирсэн чинь манай хэд үшээ жудогийн секцэнд орцсон. Өөрөө тэрэндээ бас дурлаад нилийн тийм сонирхолтой болцсон. Аха. Тэгэл дэмчгээс арахгүй. Тэгэл дэмчгээс өөрөө өөрөө сонирхолтой юм чинь тэгэл дэмчгээс өөр. Яг уу. Тэгэ дээ өөрийнхөө авиас чадлаар ингээд бас Японд тэтгэлгээр ээж аваагаа зовоохгүйгээр сураад явж байгаа юм шиг. Тийм тийм. Манай том охин мөн ялгаагүй. Москвад одоо Москвагийн 1-р ангаахт бас одоо тэтгэлгээр сурдсан шүү дээ. Өө за. Би одоо нэг багаас нь нөгөө имч болгоно гэд банк ярьдаг. Үндсэндээ одоо жоохон кодлох маягтай байсан. Багаас нь кодлсон гэхээр одоо өөрөө нөгөө эмч мэрэгчлэлтэй болгох сонирхолтой бол ингээд багаас нь илэрхийлэх үүдтэй. Тэгэхээр магадгүй дурггүй ч юм уу эсвэл сонирхолгүй байвал тэгэр бүтэхгүй шүү дээ. Тийм үнэ. Өөрөө манай охин бас өөрөө тэр багаасаа ер нь эмч болно гэдэг тэр бодол нь бол одоо давмгайлж явсаар байгаа л эмч мэрэгчлэл сонгоод сурсан. За би болохоор хоошоо нэг нүгөөлөхөд хоошоо явуулах бас их дурггүй юм. За ягаад гэвэл надад бас хүмүүсийн зөвлөж байгаагаар ангайхын сургууль яг үе нэрэ байдаг гинэ. За ингээд төгсөл төгсөлтөөр. За одоо мөхт бол отхон баяр хоёр ангаах зуржаад нэг төгсөлт бол одоо бие биенийгээ дэмжигч гэдэг юм уу? Бие биендээ тусдим болгоч гэдэг юм уу? Нэг иймэрхүү юм байдгаа. Тийм учраас үндсэндээ найцтай байхын тулд Монголдоо ангаах зурх нь бас нэг талаараа зүв байдгийг шүү гэдэг асуудал нэг яригадад. Тэр ягаад чи миний энд нөө бодолд явсаар байгаад эндээ сурах хэрэгтэй гэж ойлгоцсон байсан. Тэгсэн манай хан болохооргүй гадагшаа явж сурья Орос улбаоны улсад. Ангаахаар бол одоо манай Орос улс одоо сайн шттэ. Тэр тундаа Москвагийн 1-р ангаах гэдэг бол маш мундаг сургууль. Тэгээд сүүлд надад нэг хүн одоо нэг эмч хүн зөвлөд ээ юу ярьж байгаа юм бэ? Москвад сурах юм боломж гарчаад байхад юу Монголын ангаах сурах гэд тэгээд л бид хүн шийдээд манай охин тухайд Москвагийн ангаах руу явж ирсэн. За нэг эмч нэг одоо жуудо тамирчинтэй Ази аврахтай. Одоо ингээи хоёр баг нь яах бол гэсэн бодолтой л байгаа хэв та. Тий, хоёр баг нь авсараа баг байна. Тэгэл одоо өөр өөрсдийн зураг төрөг, өөр өөрсдийн сонирхлын дагуу тэгэл цааш та бол би явах байх л гэж ойлгож байгаа шүү дээ. Та аав ээжээс хідүүлээ үлээ. Би ч одоо ерөнхийдөө аав ээжээс нэг тавуулаа гэж. Тий, манайс нь тавуулаа. Би одоо айлын утхан хүүхэд. А за та баг нь юм уу? Тий, би баг нь. Миний дээр одоо их юм байна да тач. Гурван ах, нэг ихч байна. Ааха. Тэгээ манайхан чи хоорондоо бас нэлээ зайтай. Гурван ах нэг ихчтэй. Хамгийн шинэ хамгийн том ах гэх чинь надаас одоо 23 ах шүү дээ. Хөөх, баг хүүхэд юм шиг таа. Тий. Тэгээ дараагийн ихч надаас 20 ихч. За тэгээд одоо энэ ерөнхийлөгч ах маа надаас 10 ах. Тэгээ миний дээдлийн ах надаас 7 ах. Танаас тийм хол хол. Тий, жоохон зайтай. Тийм бэ. Тэгээ наваа болохоор хүмүүс айлын баг одоо ер нь ирэх байх гэж. Хүмүүс асуудаг байхгүй. Энэ бол бүр яг эсэргээр биш нэг хайхтар ирэхэл ирэх биш. Ягаад гэвэл нөгөө настай аавч хоёртойгоо одоо яг гэдэг мэдээ орох цагаас намайг чинь нэг настай байхад манай дээдлийн ах 7-той, намайг 10-той, 10 настай болж байхад миний дээдлийн ах чинь сургууль соёлоо төгсөөд гэрээсээ гараа явчихж байгаа байхгүй. Тэгэхээр би чинь үндсэндээ 9-10 настайгаас эхлээл одоо гэрийн ажилд орсон. Тийм. За за. Орой аавч өөрийгөө ирэхэд хоол хийх ёстой. Үнжүүд нь лавшаа хийн.
Гүнжөөд нэг хоёрдугаар хоол хийв. Гүн ээлжилж хийх хүн байх шнээ. Өөр ээлжилж хийх хүн байхгүй чи бүгдээ гараа явчихсан. Яг таныг хоол хийж үзээгүй өссөн байдаг гэж бодсон. Гүү гүү гүү. Би ч одоо байнгын хоолунд хийх хийдэг. Гэр орны цэвэр. Гэр орноо цэвэрлдэг. Орой аав хоёрыг ажиллаас ирэхэд одоо баталгаатай бүх юм баггүй хийгээд л хөдөлгөө суучдаг юм л хөхт байсан. Таны аав ухнаах бай бол бас тэрвэртийг голчлон явдаг байсан. Тэгээ миний аав жорч үндсэндээ хойло одоо жолооч хүмүүс шүү дээ. Миний аав тэрврийн жолооч, ээж маань бас тэрврийн жолооч ийм хүмүүс байсан. Тэгэхээр одоо тэрврийн тэрврт явчихаар ингээл олон хоног гэрээ ганцаараа сахих тохиолдол байсан л баг та. А бас тэрхүү юм байлгүй яах вэ? Тэг байсан. Намар ч нэг ураг сургалтын ажил эхэлдэж шүү дээ. За тэгэхээр жолооч хүмүүс үндсэндээ жолооч тэрврчд бол бүгд энэ ураг сургалтанд. Тэг хэдэн сараар явж шүү. Хэдэн сараар. Ингээд 9-10 сар гээл ингээд бүтэн явдаг. Тэр үед ээж тэр ураг сургалтанд явах хамгийн тийм одоо юу гэдэг нь гүнхтэй цаг мөч байдаг байсан. За. Яг бол нөө ээж мэдгүй яаж ээж байхгүй болохоор л энэ гэр дотор нэг тийм нэг түнэр харахгүй ч нөмөрцөн ч юм шиг юу гэдэг нэг тийм ээж л байвал их гоё. Санагддаг тийм байсан. Тэгээд хаа тэгэл ганцаархан гэрээ захад үлдчихсэн. Яг ганцаараа байсан. Багшнараас чинь хамт байсан хүмүүс байлгүй яг дан ганцаараа бас байхгүй. Яг жоох хөөгт учраас хэн нэгэн бас сайн болж байдаг. Тийм цаг мөч бол байсан. Тэгэхээр ерөнхийдөө хөрсөг бол танаас 10 ах гэж байна шүү дээ. Тэгээд одоо таныг ингээд улс төрд орхоос өмнө жишээлбэл бас тодорхой хэмжээгээр дэмжиж ирсэн байх гэж би харж байна. Яг ах өмнөд бол тодорхой дэмжлэг байлгүй яг. Гэхдээ бас тэр үеийн төрийн ажил, улс төрийн гэдэг эн чинь бол бас хувийн гэдэг эн чинь бас цааг хязгаар бол байлгүй яах вэ тий? Тодорхой цааг хязгаар байгаа. Ах хүний хувьд үүдээ хувь дэмжлэг, ахын, эгчийн, дөрөв биесэн найз нөхдийн хамт олонны дэмжлэг гэдэг бол өөрөө маш чухал зүйл ээ. Гэхдээ бол юу гэдэг миний ах юу гэдэг намайг альбом тушаал тавихад юу гэдэг элдв одоо төрийн улсын тендерт хамрагдахад бол намайг бол хизээч дэмжиж байгаагүй. Хувийн бизнес хийхэд бас ямар нэгэн санхүүжилт хэрэгтэй, эсвэл хөнгөлөлтэй зээл олж авах хэрэг шаардлага гардаг шттэ. Энэ тохиолдолд одоо таны ах жишээлбэл ерөнхийсэд байх юм уу? Ерөнхийлөгч байгаа юм чинь энэ дээр нэг ахад хилчүүл бас нэг дэмжлэг олоод өгөндө гэсэн бодол. Гэхдээ яг тийм дэмжлэг бол нэг үү гэхэд бол авч байгаагүй. За. Тэгээд юу гэдэг нь найз нөхдийн үрээнд, хамт олонны үрээнд юу гэдэг нь аль болохоор аливаа зүйлийг бас нэг зарчмын дагуу явуулчих гэсэн ийм л чин хүсэл байдаг. Бас нэг тийм нэг гэр бүлийн бас нэг тийм нэг суур хүмүүжил байна. Дээрээс нь бас нэг төрийн албанд ажиллана 10 жил ажилласан хүний хувьд бас нэг тийм нэг тийм нэг тодорхой нэг тийм бас нэг хайрцагт ордог юм шүү дүн чи. Үндсэндээ би бол одоо хувьшилт гараад ингээд хувьшилт ажиллаад амьдраад явхад нэг хэсэг бол бас хэцүү байсан. Ягаад гэвэл олон жил төрийн албаар явчих учраас аливаа зүйлийг дандаа болохгүй, энэс хазаа ингүүл болохгүй, ингүү тэгүүл болохгүй гэдэг ийм зүйлүүд дээр бол нэлээд тийм тодорхой хугацаанд бас их тийм хайрцагт явсан шүү. Одоо ингээд ерөнхийлөгч ахтай байна гэхээр бас энэ тэнд очиод таны ажил ерэн зүгээр л ногоон гэрлэлээр бүтдэг байх гэж би хардчихээн. За бас нэг талаараа бол нэг хүмүүс бол бас яг тэгж боддтой юм шиг. За одоо ерөнхийлөгчөндөө болохоор л ажил нь ингээл одоо бүх зүйл сайхан ногоон гэрлэл ингэж байхгүй. Бүтэхгүй юм гэж байхгүй. Дандаа ногоон гэрлэлээр бүтдэг гэж ойлгот юм шиг. Нэг талаараа бол энэ бол юу гэдэг юм бас нэг том хориг сад болдсон шүү дээ. Нэг нэг үйлхэд. Тийм үү? Тийм. Ямар хориг сад? Гэхдээ одоо ингээд нэг ажил үйлчлүүлч гэдэг юм нэг юмны араас явж идэл юу гэдэг зарим нэг нь бол за одоо нэг утгаараа бол юу гэдэг зарим хүмүүс их хурдан юм бүтдэг байх гэж бодож байгаа. Нөгөө талаараа бол энэ бол юу гэдэг бүх юм юу гэдэг за энэ хөрсөхийн дүүч гэдэг юм уу? За ерөнхийлөгчийн дүү, ерөнхий сайдын дүүч гэдэг юм уу? Энэ утгаараа бол зарим талтаа бол би бол хориг сад болдог гэж ойлгот. Элдв үнд оролцох тэр аливаа зүйл дандаа хязгаарлагддаг байхгүй. Хязгаарлагддаг. За би бол одоо юу гэдэг за одоо ийм юм хийчихвэл ингэчихвэл тэгчихвэл одоо тэрний дүү, энэний дүү гэдэг одоо болохгүй болчихно гэж. Болохгүй болчих. Тал руугаа аливаа зүйлүүд дандаа л тэгдэг байхгүй. Тэгэд олон боломжуудыг алдчих. Олон боломжуудыг нэг нүгөөлөхөд бас алдчих л байсан. Нэг талаараа өсөх зовлонтой. Би хүн гэдэг хүн амьтан чинь юу гэдэг аав ээжигээ ах дүүгээ сонгож төрдөг. Тий. Хувь тавлингийн эрхэнд одоо юу гэдэг миний ах Монгол улсын ерөнхий сайд ерөнхийлөгч албыг ашиж байгаа. Монголын ард түмэн одоо юу гэдэг нэг эгэл жирийн нэг жолоочийн хүүг. Монгол төрийг жолоодох эрхийг бол нэг талаараа улатгуулсан. Би энийг бол том хувь тавлин гэж ойлгож байгаа. Миний ахын нэг ярьдаг зүйл эгэл жирийн жолоочийн хүүг Монголын төрд бэлтгэж Монгол улсын ерөнхий сайд ерөнхийлөгч болгосон Монголын ард түмэнд манай гэр бүл сэтгэлийн хөртөө. Тийм учраас бид бүхэн энэ хөрийг
одоо юу гэдгийг зүтгэлээр, итгэлээр энэ Монгол төр зүтгэж зөв явж одоо хариулах ёстой гэдэг зүйлийг бид хөн. Манай гэр бүл дотор бол байнга бас ярьдаг. Бас нэг сэдвийн нэг. Тийм баг. Нэг ясна та Ухнагийн утган баяр гэж байгаа боловч нөгөө талаараа ерөнхийлөгч хүрсөхийн төрсөн дүү гэдгээр бас ингээд ахыхаа нэр төрийг давхар дааж явах, хамгаалах, зөв явах ийм одоо үүрэг хариуцлага ногдож байгаа юм. Үнэн үнэн. Одоо Ухнагийн гэдэг овгийг одоо би ямар одоо ахмаар ерөнхийлөгч болчоод Ухнагийн гэдэг ямар овгоо солилтой юм шиг тийм үү? Тийм. Энэ овг бол одоо мөнхөд л байх ёстой. Ухнагийн утган баяр ихээр Ухнагийн хүрсөх гэж одоо үүтэй холбоо өгшөгч гэдэг юм ингэж холбогддог. Энэ бол нэг талаараа бол одоо төрөн биелсэн зарим боломжуудыг тийм ээ аливаа зүйлийг бас зарим талаараа бол бас хаадаг байхгүй. Тэгэхээр бол энэ бол бас нэг талаараа бас том хариуцлага, хариуцлага. Би төхөн аливаа зүйлд одоо үүтэй чин сэтгэлээсээ үнэнч шударга тийм ээ аливаа зүйлд одоо үүтэй ёс зүйтэй байх ёстой нэг тийм үүрэг юм да. Би үүргэл гэж ойлгодог. Нөгөө талаараа та бас Сүхбаатар аймгийн нутгийн зөвлөлийн дарга гэж би сонссон. Манай гэр бүлийн хувьд бол Сүхбаатарын гэсэн олон юмтай холбогдсон. За. Жишээ нь миний ах байна, манай ахчнэр байна, би байна, бид бүгд Дээд Сүхбаатарын нэмжит одоо 2 дугаар дунд сургууль жишээ төгссөн. Ах маань одоо Сүхбаатарын нэмжит одоо Батлан хамгаалгыг сургууль төгссөн. Ажил амьдралынхаа гарааг Сүхбаатар аймгаас эхэлсэн гэдэг. Миний өдний ялгаагүй Сүхбаатар гэсэн Сүхбаатарын нэмжит сургууль соёл төгссөн. За Сүхбаатар аймгийн одоо жишээ нь Сүхбаатар аймгийн нутгийн зөвлөлийн тэргүүний албыг хасч ийн гэдэг. Бидний ажил амьдрал Сүхбаатарын гэсэн тодтолтой олон юмар бас холбогддог. Тэрний нэг одоо ажил нь Сүхбаатар аймгийн Улаанбаатар хотдох Сүхбаатар аймгийн нутгийн зөвлөлийн тэргүүний албыг бас би давхар ашиж байгаа. Энийн өмнө миний одоо аавын төрсөн нутаг Сүхбаатар аймгийн Халдсан сумын нутгийн зөвлөлийн даргаыг бас хашиж байсан. Тэгээ энэний ард дээр аймгийн нутгийн зөвлөлийн тэргүүн болсон. Тэгээ үндсэндээ Цэцэн аймагт бол би бүхэн бүхий л талаараа бас холбогддог. Тэгээ яг би нутгийн зөвлөлийн ажлыг авч ер нь хийж явъя гэдэг ийм бодол яагаад төрсөн гэхээр тэр үед бас нэг залуу байна тийм ээ. Бас би бүхэнд ийм боломж болцоонууд байна. Тийм учраас энэ өвөг дээдсийнхаа нутаг руу бас энэ боломж болцоог энэ залуу насныхаа ирч хүчийг бас зориулъя гэсэн ийм бас чин хүсэл байсан. 2 жилийн өмнө Сүхбаатар аймгийн түүхт 80 жилийн ойгоор манай нутгийн зөвлөл ярьж хагаад бас сайхан бүтээл хийж аймагтаа бас биелгэлсэн. Тэр нь Сүхбаатар аймгийн төвд байдаг одоо бурхан машин, бурхан багшийн цэцэрлэг түрээлэн гэж нэг сайхан том бурхан бүтээсэн шүү дээ. Өө зөө. Тий. Тэрээр бол би бол юу гэдэг нь Сүхбаатарчууд, за тэр дундаа монголчууд нийлж нэгдэж чадвал ямар сайхан зүйл хийж бүтээж болдгийм бэ гэдгийг бас нэг талаараа харуулъя гэж бас тухай бит бодож ирсэн. Цэцэрлэгт хүрээлэн байгуулна гэдэг чинь бас том хөрөнгө оруулж шаарлагтай л гэж харддаг л та. Тэг л байх уу. Энэ бол одоо юу гэдэг нь Сүхбаатар аймгийн нийт 13 сумын сумын нутгийн зөвлөл энд хандан мөнгө цуглуулахад оролцсон. Дээрээс нь нутгийн зөвлөлийн 13 дэд дарга оролцсон. За тэгээд Сүхбаатар аймгийн гаралтай бүх бизнесийнхэн, Сүхбаатар аймгийн одоо илэгтэй, Сүхбаатар аймгаа гэсэн сэтгэлтэй бүхэл хүмүүс энэ хандан мөнгөнд оролцож энэ 12.5 метрийн өндөртэй цагаан гантгаар бүтээсэн энэ бурхныг бол одоо нийлж нэгдэж бүтээсэн. Энэ төслийг хэрэгжүүлэхэд би төхний хамгийн дөрөнд ярьжсэн зүйл бол хизээч би гэдэг юм байхгүй. Дандаа би гэсэн урандор энэ төслийг хэрэгжүүлъя гэдэг итгэл сэтгэл нийлж олон зүйл одоо юу гэдэг нэг цэг дээр төвлөрж ийж энэ том төсөл одоо жишээ нь бүтсэн байх жишээ. За би бас энэ нутгийн зөвлөлийн даргын өмнө Сүхбаатар аймгийн чухал бүхийн дэвжээний тэргүүний албыг ашиж ирсэн. Өө зөө. Тий. Манай Сүхбаатарчин үеийн бас эртний үеэсээ олон сайхан одоо бүхчүүд одоо Сүхбаатар аймгийн Цэцэн ханаас гаралтай олон сайхан бүхчүүд байдаг. Тухайн үед манай Сүхбаатар аймгийн Онгон сумын арьяат аймгийн Хурц Арслан Мөнгөн Баатар маань улсын цол авч улсын харцаг болж исэн. За манай Асах сумын арьяат Батчаргал маань бас тухайн үед улсын начин цол хүртэж исэн гэж. Бид бүхний нийлж нэгдсэн нэг үндсэн дээр хийж бүтээсэн ажлыг дөрвдүүл одоо бас маш олон тийм учраас би зөвхөн миний нэг тийм хувийн нэг амбиц байт. За. Ер нь нийлж нэгтгэл ёстой юм байна. Аха. Нийлж нэгтгэл ёстой. Яг нь нам унстрын ажил байлгүй л яг. Гэхдээ улс их орныхоо аймаг орн нутгийнхаа төлөө нэг цаг дээр бид бүхэн нийлж нэгдэж чадвал аливаа зүйлийг одоо юу гэдэг нь хийж бүтээх боломж болцоо бол одоо гардыг байна. Тийм боломжууд бий болд юм байна гэдэг энэ нэг тийм нэг
үндсэндээ миний хувьд яг тийм амьдралын бас нэг философи гэж хэлж болно. Тэгээд ахтай нь бол одоо улс төр нэлээд туршлагатай хүн. Тэгэхээр танд магадгүй туршлагаасаа хуваалцаад бас зөвлөгөө өгөх байх та. А өглөө яг тэр чинь одоо ах хүний хувьд юу гэдэг нь одоо улс төрд сонирхож энэ улс төрийн тогоо руу одоо орё гэсэн энэ бодлыг бол одоо нэг талаасаа дэмжиж байгаа юм. Тэгээд дэмжиж одоо бас ах урмын үгэл хайрлж байгаа. Гэхдээ нэг л зүйл хэлж байгаа. Зөв л явах хэрэгтэй. Зөв явах хэрэгтэй. Улс төр зөв яваад энэ улс их орныхоо төлөө өөрийнхөө сурсан мэдсэн тийм ээ өнгөрсөн хугацааны турш хоримтлуулсан туршлагаараа тулгуурлаж улс төр зөв явж чадвал энэ улс их орныхоо төлөө илүү хийх хийж бүтээх юм боломж гардыг шүү гэдгийг л одоо алхам тутамд маань загч хэлж ярьдаг. Тэгвэл энийгцэн би бас зүг болов гэж ойлгож байна. За ингээд бидний ярилцах цаг ингээд дуусч байна. Тэгээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгээд цаашдаа бол та бас засгийн газрын дэргэдхэн бүсчилсэн хөвчлийг хариуцсан зөвлөхийн хувьд одоо энэ бүсчилсэн хөвчлийг одоо цаашдаа хэрэгжүүлэх тал дээр илүү үр бүтээлтэй ажиллараа ингээд танд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцлагаар Монгол улсын ерөнхий сайдын бүсчилсэн хөвчлийг хариуцсан зөвлөх Отгон Баяр оролцлоо. Анхаарлаа дуусан үзэгч таханд баярлалаа.